Та тоглох юм уу, тоглохгүй юм уу? За эхэлсэн үү? Стоп болчих. Тарана, бид нар одоо тоглоом тоглох гэж байна. Ямар тоглоом вэ гэхээр Bean Boozled гэдэг тоглоом. Та нар энэ тоглоом яаж тоглодгийг ерөнхийдөө мэдэх байх даа. Жишээ нь энд хүрд байгаа. Энэ хүрдийг эргүүлнэ. Эргүүлээд зүүн хөө. Хүрдийг эргүүлээд зүү нь хаана зогсож байна? Тэн дээр за зүү нь одоо энэ улбар шар дээр зогслоо. Улбар шар дээр улбар шар чихрийг идэнэ гэсэн үг. Чихрээ харуулчих уу? За тэр улбар шар чихрийг мэднэ. За энэ улбар шар чихэр нь хоёр амттай. Азанд харах юм бол та Tutti Frutti энэ жимс юм болов гэдэг амтыг амсна. Аз нь таарахгүй байх юм бол Энэ чинь угаасаа идсэн. шивэртэй оймс амс. Шивэртэй оймсны амт амсна. За, мэ. За хэн тэгээд манай тоглогч маань 2 3 3 хүн байгаа. Нэг нь Хандаа. Нэг нь Дөлгөөн. Тэгээ гурав дахь нь Мэри. За энэ тоглох. За, Мэри суучих миний хой шар юм дээр. Миний хой дээр. За, Мэри тоглохгүй тэр лээс те. Мэдэхгүй. Мэдэхгүй. За тэгвэл Хандаагаас эхэлье. Аялагтай болсон хажуудад тавьчих. За та хоёр яава усаа асгаваа. Манийг ингэ. За. За Хандаагаас эхэлье. Хандаа хурдан эргүүлээрэй. Би эхлэв. За Дөлгөөнөө эхлэх юм уу? За Дөлгөөнөө эхэлье. За ямар өнгө вэ? Цагаан. За цагаан чихэр. Ямар наата энийг надад өгч. Би орчуулчих. Эгүй энэ үгүй тэр. За цагаан чихэр нь цагаан чихэр авсан уу? За орой. Цагаан чихэр нь болохоор хоёр амттай. Нэг нь coconut, нөгөөх нь spoiled milk. Нөгөө гашилсан сүү эсвэл coconut юм. За азтай нөгөөг шалгая. Азтай. Coconut оо. Аа, за баяраа. Аа идэж болохгүй лам юм. Оо миний хөдөө залгичих. За Хандаа. Энэ чар үгүй. Уртаар нь урт хүрд. Энэ голд нь очсон юм шүү дээ. За захаар эргүүл. Тэр. За. Алаг. Ямар өнгө? Өнгөтэй? Ямар өнгө? Stinky socks гэнэ үү? Ямар өнгө? Аа, улбар шар юм уу? Тийм, аа улбар шар юм байна. За тэр нь болохоор юу вэ гэхлээр нөгөө tutti fruit гэд жимс юм уу эсвэл нөгөө шивэртэй юм сандаа. Жимс юм уу эсвэл шивэртэй? Аха. За Шивэртэй юм ямар гэдгийг одоо үзнэ. За энийг идлээ. Аа. Мм. Шивэртэй юм жимсний амт юм уу? Жимсний амт. За Мэри. Үгүй. Мэри тоглох юм уу? Үгүй. юм уу? Хариуцсан чи тоглох. Мэрийг гараар нэг худлаа ингүүлчих. Эд би. Чаа яах ч вэ? Мэри бол яах ч үгүй идэнэ. Аа. Муухай байсан ч юм. Я хүнд. Юу вэ? Га. Цэнхэр. Цэнхэр нь Үгүй хаах юм бэ? Ямар өнгийн чихэр вэ? Ани энэ өнгө нь аль нь юм бэ? Энэ дээр Ямар таарсан байхгүй юу? Аа, тэгэхээр чи наац чихэр цэнхэр чихэр гэсэн үг. Тэр байхгүй. Байж байхгүй юм уу? Мэри бүгдийг нь идчих. За тэгвэл наатаа дахиад Цагаан. Цагаан чихэр юм уу? Аха. Гэхдээ нөгөө юм дотроо юутай? Жижигхэн. Аа, тэр нь болохоор юу юм бэ? Жижигхэн жижигхэн. Birthday cake нөгөө бялуу эсвэл бол нөгөө юу? Муудсан нөгөө аяг угаагч. За. Юу ч ялаад байна. Үнэрттэй ямар нэ? Муухай үнэртэй нэ. Нэг хүүд. Дандаа муухай үнэртэй нэгээд. За мэрийг тэгээ суулгачих. За Дөлгөөнөө. За би. Аа. Оо. Нохойны хоол. За байж ямар өнгө? Бор. Боронго. Нохойны хоол. Candy dog. Байж. Байж байгаа миний хөө Зүлгөнө. Ямар өнгө? Бороо. Кен Аа, тийм ээ. Шоколадны амт эсвэл нөгөө нохойны хоол. За, ид. Ломтой шидээр идэхгүй урд талын шидээр идчих. Ямар амттай? Шоколад. Аа. Йоо. За. Хандагийн ид. Би бас яг адилхан. Адилхан юм уу? За, одоо чи муухай нохой хоол ид. Чинийх үү, минийх үү? Бүгдийг нь идэн штэ. Амтдахгүй. Амтагдахгүй зэд амтагдана. Мм. Шоколад юм. Оо, ямар азтай юм наа чи юм дээр. За маа. Аа. Юу вэ? Цагаан шар. Аха. Байж болов. Юу вэ? Алин. Цагаан шар. А, шар юм уу? Гэнэ өндөг. Аа, мууцсан өндөг, тэгээд нөгөөх нь нөгөө юу? Попкорн амт. За маа. Мэрэг л муухай таарад байдаг уу? Дахин муухай. Мэрэг л муухай гинэ тайр гоё нэдэд. За. Одоо дэлгэн. Юм муухай. Яна муухай мэдчихвэл яана. Юу вэ? Цаг цагаан. А, boiled milk а нөгөө мууцсан сүү. За, мууцсан сүү эсвэл коконатын амт байгаа. Наа чи биш юм. Урд талын шүдээрээ л гэж. Ломдон. Нэр юу? Coconut уу? Хандаа үнэртэй. Coconut. Одоо би юу? Тийм. Юу юм? Мууцсан өндөг. Дахиад уу. За. Попкорн эсвэл мууцсан өндөг. Юу? Мууцсан өндөг үү? Үгүй, попкорн. Нэр юу? Йоо, муухай тарлаа чи. Гоё, яг попкорн. Аа, за. Гоё амттай нөө. Аа. Үлдээд. Тийм үү? Юу вэ, Дөлгөөнөө? Ямар өнгө? Шууд кино театр руу. Ямар өнгө, Дөлгөөнөө? Улбар шар нөгөө Peach. Тийм ээ. Аха. Peach-ний амт эсвэл бар чи юу гэлээ Дөлгөөнөө хоёлаа? Бөөлж хэсэг илүү нөгөөх нь юу лээ? Нус гэлөө? Бөөлж хэсэг хаа тийм. Би бөөлжсөн. Бөөлж. За, эдээрээ. Аа, мэр юм уу? Бас бөөлжсөн. Чихэр. Ямар чихэр вэ? Нөө юу? Peach жимсний амт. За. Би муухай тарлаа. Цэнхэр өнгө байхгүй. За. Дахиад. Өө, энэ таарсан шүү дээ. Дахиад. Тэр юу? За, улбар шар. Юу л улбар шар чи юу Улбар гэлээ? шар гээд биш гэнэ. Усан загас. Аа, за, нөгөөх нь. Банана strawberry хоёрын смузи, нөгөөх нь нөгөө угсан загасны үнэр амттай. Энэ үстэй. Аха. А, биш мүү. Энэ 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 улбар шар. Энэ Муухай таарсан. Ой. Ямар үнэр хандаа үнэрттэй? Муухай загасны үнэр байгаас тийм. Угсан загасны үнэр гэсэн. Хурдан залиг. Оо, залгихгүй. Амтагтаад байна уу? Устаа зэл. Аа. За. За, одоо хандаа. Одоо нөгөө муухай нүд нь үлдсэн юм шиг. Үу. Юу гэж вэ? Саяны мэри идээд сууна. Ямар юу гэж байна? Аяла уншаарай. Бар. Аа. Peach нямд эсвэл нөгөө бөөлжс. Бөөлж, бөөлж, бөөлж. Бөөлж, бөөлж, бөөлж. Жимс байна. Жимс байна уу? Аа, гоё. За. За. Үнэрттэй зүйл энэ гоё жимс байна уу? Пич. Тийм бэ. Өнөө ороо. Оо! Юу? Johnny онгоц. Юу хандаа айлаар. Johnny онгоц битгий баав гэнэ. Би олдгүй. Аа. Баа гэдэг чинь нөгөө юу штэ шавж. Шавжны Онгоц, онгоц. За хэн дээр. За Johnny гэж. Муудсан шавж юм уу? Эсвэл. Юу үнэртсэн? Үнэртэж чадахгүй өвөө ирж. Өвөө нөө тэрхүүр гэж надад өвөө ирнэ. За. гэнэ. За хандаа. Өө би Одоо зөрөөнө. А гэлэн. Ямар өнгө? Dirty dishwater ямар усан? Аа нөгөө муудсан аяг угаагч. Нөгөөх нь нөгөө бялууны амт. За одоо бол гоё хэсэг. За. Аа нэр муухай. Аа хандаа үнэрттэй. Аа. Болно. Муухай амттай юм уу? Муухай. Арай Аа муудсан юу шүү дээ. За одоо би Тэндээс нь шүү би нэг муухай дээ. Тэндээс бараг юу амтагдаж байна. Нөө муухай юм идэж байгаа юм шиг. Тийм. Chocolate. Аа энэ амт нь арилахгүй шүү дээ. Нохойны хоол нэ. За. Нохойны хоол. Тийм. Шоколад амтагдсан эсвэл нохойны хоол. Өө чоко. Шоколад уу? Өө энэ хандаа ямар азтай юм. За Мэри. Мэри. Аа Бүүж. Ингээ нус. Нус. Миний нус идэж. Бүгээр гэнэ. Нус. Би нэг муухай мэдэж үзэхээс. Харин тийм. Йоо гоё юм. Бүүж. Энэ бүр дуртай юм. Муухай ч байсан гоё ч байсан. Өөртөө нэр. Аа олж хоол идэж. Зүр. Э, гүн. За За дэлгэн. Гоё гоё. Юу гэж? Johnny онгоц stink bug. Баг чинь шав. За энэ дуусна гэдэг чи. Миний уснаас. Тийм. Зүгээр л. Тэгээд баг байхгүй. Дэлгэн хоёр. Муухай үнэр амттай нөө. Амтыг мэдсэн үү? Йоо гоё таалаа чи одоо л азгүй. Тэгээд тоглоомоо дуусгах зай хандааг нөгөө муухай юм. Буруу шүү. За миний энэ. Юу гэж юм? Dirty dishwater. За байна. За хандаагийн нөгөө мууз аяг угаагч. Йоо муцнасаа муцнасаа. Муу Эсвэл нөгөө кекний амттай. Яана. Аагүй ёо. Муухай. Үнэртэй. Вэж хурдан зарлаг. Илээгүй. Нэ үнэртэй амттай юм. Аа. Нөгөө чихэрлэг амттай жоохон тийм. Амт нь тийм өө одоо л За дуусах уу? Үгүй. Ээж гурван удаа муухай. За уусаа. Нэр гоо. Ямар муухай юм бэ? Муухай гоцтой амт нь барихгүй. Харин тийм хурдан чихрээ идмээр байна. Усаа. Одоо хэн бэлээ? Мэри. Ээж усаа. Та зүгээр ус уухгүй. Нэрээс. Усаа ус уухгүй муухай. Мэри. Одоо Мэри. За миний ингэ дандаа ингэж таарна. Энэ арай будагтай хаана юм? Энэ. Аа манай өгч. Үгүй чи айлдаад байна. Йоо, айлдаж. За. Оо, ямар хурдан. За тав дээр. Ногоон гүйлжсэн мөнгө нус. Нус. Ямар өнгөтэй вэ нус нь? Нөгөөх нь жүүсний амт, нөгөөх нь усны амт. Тийм ээ үү? Үгүй. Үнэрлэлтэй одоо нусны үнэр нь үү? Оо, аймар заваан. Тийм үү юу? Ямар муухай. Яа. Юу хөө? Оо, заваан. Хөөлжлөө юу? Юу? Нохой нь яахчгүй чи. Оо, дуртай нараа гоё. За дуусгах уу на толгой ч өвдөх вэ? За энэ гүйлж тавч. Тийм баг. Энэ хажны. Муухай амттай. За ус уухгүй. Чихэр ч юм шиг. Энэ нөгөө юу гэсэн үг юм бэ? Toasted marshmallow. За дуусгах уу? За ингээд тоглоом амжилттай дуусгалаа. Оролцсон гурван оролцогчдоо баярлалаа. Баяртай. Дөрөв ямар байна? Гоё юм уу? Энэ тоглоом. Дараа найз нартай тоглох уу? Найз нарыг оруулж ирж байгаа. Хэнийг оруулж ирэх юм? Хэнийг оруулж ирэх юм? Аннаа анхаагүй. А тийм үү. За баяртай. Баяртай.